үзэж байгаа залгаж дууж байгаа юм чи. Тэгээд одоо Окинавас Фукуока руу нисээд 2019 оны Рококон тэмцээнд орох гэж байна. За, Фукуокад буцлаа. Тэгээд одоо энэ зэнсээ Ойда гэдэг газар руу автосаар явах байгаа. Ерөнхийдөө бол одоо Японы руу 3-4 бас тавдаг. Тэгээд манайхаа хамгийн доод хэсгийн өсөдөг Кюсю Окинава гэдэг. Тэгээд Рокто яаж зөөсөн бэ гэвэл одоо нэг Рокто болохоор салгаад онцон даалгаар хэлсэн. Үлцэд нь болохоор хөлгөн онцонд мөгтөлж байгаа тэгээ болсон байна. Энэ болохоор Робокон явж газар байгаа. Тэгээд ороод үзье. Тэгээд тасалбар нь бол яг интернетээр захиалцдаг юм байна. Тэгээд энэс ингээд заалааж таваад тэгээд цаашаа болохоор яг талбай. Тэгээд энэ удаагийн Робокон үсэтэн нь болохоор альчуур, хөшөг, хөдөлгөөнтэй бодлогыг одоо хэрхэн дэжүү үлгэх вэ байгаа. Зөв яг орд тарагдсаг энэ алуурсан камер бол энэ аврах том зүйл бол Sony Nova-ны төлөө Zenith-ийн камер байгаа. Зүгээр агаа юм билээ. Тэрний хаал танаас үүдэлтэй байсан. Тэгэхээр аа. Тэгээд Robocon 2 өдөр үргэлжилж байгаа. Эхний өдөр нь болохоор яг баг өдрөө дропта өсөж тавьсан гоотой. Тэгээд одоо энэ LG-дэрээ яг энэ талбай дээр энэ рофтуудад төрч үтж байгаа. Тэгээ манай аг болохоор энэ синхрон аа. За яг тайцны арт болохоор нийт 20 баг ингээд рофт өсөж байгаа. Тэгээд энэ болохоор яг тэмцээн биш. Одоо тэмцээн нь болохоор маргааш. Тэгээд өнөөдөр болохоор одоо бүх багууд одоо нэг юу тийм өмнөх өдрийн 1-2 бэлтгэл хийх юм удаа. Тэгээд маргааш лайв дээр болохоор бүх юм шийдэгдэх нь. Энэ тэгээд халаалт хийх юм удаа. Энд болохоор маргааш яг лайв дээр ямар ямар үг хэлэх вэ тэрийг нь зааж өгч байгаа. Маш болохоор тэмцээн нь болгоо. Тэгээд өнөөдөр ингээд бол ер нь тоосч юм. За энэ болохоор рофт ха стандарт хэмжээний шалгадаг. Жин өндөр тэгээд одоо хорт үзүүртэй байна уу гэдэг юм шалгаж байгаа. За ярилцлага тарддаг улаан тавчийг ажиллаж байна уу шалгаж байна. Тэгээд тэмцээний үеэр болохоор бичлэг бол хийж чадаага. Тэгээд хэрэв үзмэр гом байвал энэ доор яг энэ лайвын линкийг нь тавьсан байгаа. Тэгээд ер нь ерөөхдөө тамилт хэлвэл манайг болохоор улс руу л орч чадаага. Одоо бүсээсээ гарч чадаага. Тэгээд ингээд анх 20 баг байгаа. Тэгээд тэр нь одоо 5 шиг бүс зоон таваагдаад тэгээд заносоо гарсан. Тэгээд 2 удаа дараалаадсан ба. Тэгээд яг гол дотор болохоор яг финалын одоо яг санаад хасагд шатны дээр томжуулдаг. Тэгээд гол толон дээр хажигдаад тэгээд зэр нь бол гарсан байна. Тэгээд яг 4 баг бол яг энэ чансаар усад хурцлт хийх авдаг. Тэгээд хэвээ манай хол чадаага. Тэгээд анх нэг юу аа компанаас нэг үргэлжлэл шиг юм ашиг байгаа. Тэгээд ер нь бол яг Окинавас яг Робоконд очих бол амар хэцүү байдаа. Яагаад гэвэл бас юу гэдэг зүгээр ачаага зөөхөд л одоо усан онгоцоор зөөж юм тэгээд тийшээ орцох гэж онгоцоор очиж юм. Яг зардал арай өндөр төснө тэгээд
зөвхөн тэр тэл тэр яг нара робот жоохон дефектэ болчихсон байсан. Яг л нэг онцоор зөөж авсан робот маань болохоор яг юу зөв зөвөр байсан. Одоо бид нэр роботод задлаад тэтг болоод нэг тийм handcraft-оо тэгээ задлсан байсан. Яг өөрөө жидор автоматик робот нь болохоор жоохон нэг асуудалтай болцсон байсан. Тэгээ манай яналсан л та. Тэгээ юу гэх юм тэр сонгоцонд байхад бүр наалтам пад падныхын юу нүртэл хайлж байсан. Тэгээд хайрон одоо юу асикэн жоохон дефекттэй болчихсон. Юу нэг тийм хөө байсан. Тэгээд хоогийн яг каст робокон бол амар сонирхолтой л байсан. Тэр нь амар лаглаг үнсээ. Яг дараа жил бол яг улс руу заавал бусад эсвэл тэрхэл заавал аам гэж бодсон. Тэгээд бичтийн үзэн хүмүүст ойрлаа. Баяр та.